Сайн байна уу? Амина байна. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгэн дээр энэ планер яаж шилдэг талаараа оруулж байгаа. Энэ бол би бараг нэлээд олон жил 5 6 жил 10 жилээс хойш яг планер хэрэглэж байгаа. 10 жил багш нар бас record book гэх юм баахан даалгавраа бичүүлдэг тийм дэвтэр жил болгоо өгдөг байсан хэвгүй юу. Тэгэл тэрнээс хойш туршил болсон юм шиг. Тэгээд би яг ингээд планертай л бол хамаг амьдрал амьд тэгцтэй санагддаг. Энийг болохоор яг нөгөө нэг сонирхтой хүмүүс нь л үзэх байх л та. Тэгтээ яг хуу сонирхж байгаа бол үржилээд үзээрэй. За хамгийн түрүүнд ямар дэвтэр бас ямар үзэг хэрэгсэл авах тухай ярий. Тэгээд би болохоор дэвтрээ сонгохдоо гаднах үзэмж тэгээ доторх цаас амьд чухал гэж боддог. Хатуу тэгээ үзгэн ингээ гой гардаг. Тэгээ доторх ингээ бүтцэн бас ингээ гой өөр тохирсноор сонгодог. Тэгээ энэ дэвтрийг бодохоор бас өөрийнхөө нөгөө YouTube зориулж гаргасан байдаг. Тэгээ бас энэ дэвтэрнийх нь бүтцэн аягүй дуртай болохоор бас энийг сонгосон байгаа. Тэгээ бас гой юм хар үзгэн бол хэрэглэх дуртай. Тэгээ гой гардаг юм мөнгө өнгийн үзэм бас хэрэглэх дуртай. За энэ дэвтрийг би сайхан төрсөдрөөр авсан болохоор дүнгийн одоо шинээр нээгээд эхэлж байгаа. Тэгээ энэ амир хөөрхөн. Тэг ямар ч юм хэр ямар нэгэн байдлаар алдвал ингээд өөрийнхөө мэдээллийг биччихдэг. За тэгээ энийг болохоор ингээд жилийнхаа төлөвлөгөө гаргаж болт юм билэ. Тэгээд би энийг дүнгийн эхлүүлж байгаа болохоор яг жилийнхаа төлөвлөгөөг гаргаж арай амжаагүй байгаа. Тэгээд хамгийн түрүүнд ямар ч юм би дандаа өөрийнхөө татны хүмүүсийн төрсөдрийг бичиж авдаг байгаа. Тэгээд жилээ одоо ингээд жил явах тусам тэгээд өөрөө чухал чухал тийм жилийнхаа төлөвлөгөөнүүдийг бичээд явдаг байгаа. За ямар ч гэсэн ингээд төрсөн өдрүүд ингээд бичсэн байгаа. Тэгээд цааш төлөө ингээд бичээл нэмэл яваад байна. За одоо сарынхаа ингээд төлөвлөгөө бас гаргадаг. Тэгээд энэ дэвтэр бас ямар хөрхөн 8 сар гэдэг ингээд өөрөө дуулаад тэгээд яг bullet journal-тай төстэй мөртлөө нөгөө нэг бүтцийн өөртөө зурсан байгаа болохоор арай амар. Тэгтээ ингээд тоонуудаа адилхан өөрөө бичээд байт юм билээ. Тэгээд надад болохоор bullet journal арай төхөртөггүй болохоор энэ амар идэг. Тэгээд яг чухал өдрүүдэд ингээд бичээд явчихдаг. Тэгээд өдөр нь өнгөрцөн байхаар тэдэнс ингээд өөр үзгийн балаар ингээд дараа дараад явчихдаг байгаа. Тэгээд бас хажууд нь ингээд өөр хэрэгтэй айгуу чухал гэсэн юмнуудаа бичиждэг. Тэгээд бусад сарууд нь юм гой гой хөөр хөөрхөн зургнуудтай. Тэгээд эдээс нь болохоор өдөр өдрийн тэмдэглэл байгаа. Тэгээд ийм 365 хоногийн тэмдэглэл хөтөлбөр юм байлээ. Тэгээд ямар ч гэсэн 8 сар гэдгээ бас сонгоод тэгээд бас хэддэг өдөр 10 сараа бичээ, цаг агаар ямар байгаа гэдэг ингэж хөөрхөн бичээд өгдөг юм байлээ. Тэгээд бүх ер нь сар, жил, хоногтой зориуллаад, 7 хоногтой зориуллаад энэ top 3 гэд би бичдэг байгаа. Яг энэ 7 хоногийн хамгийн чухал хийх ёстой 3 юм аа ингээд англиад бичдэг. Одоо ингээд бүх өдөр өдрийнхөө хийх ёстой юмнуудыг бичдэг. Тэгээд би анх Японы хэл сурж байхдаа яг Японы хэлээр бүх юм бичдэг байсан. Тийм болохоор та нар бас хэл сурмаар байвал ингээд өөр хэлээр сурмаар байгаа хэлээрээ ингээд бичээд байвал бас зүгээр юм байлээ гэж боддог. Тэгээд би ингээд бүх юма бичдэг, ер нь бол хийх ёстой бүх юма бичдэг. За тэгээд хийж дуусчаад би ингээд энэ урд нь зурсан юм хайрцгаа ингээд буддаад буддаад явчихдаг. Тэгээд арай дуусгаагүй байвал талын ч юм уу яг ингээд буддаад явдаг байгаа. Тэгээд дуусхаараа бүстэн буддаад тэгээд өөр өдрийнхөө төлөвлөгөөнүүдийг бас гаргаад тэгээд энэ хайрцгийн дотор бас чухал чухал юмнуудаа бас бичдэг. Тэгээ энэ дэвтрийн бас өөр гоё юм нь болохоор ингээд тайна айгүй их олон цаастай мөлий тэгээ хөрхөрхөн зургтай. Тийм болохоор ингээд чөлөөтэй хэрэглэж болохоор тэгээ би одоо ингээд өөрийнхөө зорилгоноодыг бичгээр шийдсэн. Тэгээд ер нь яг иймэрхүү байдлаар. Тэгээ бас яг энэ дээр яг муу адилхан сурмаар байгаа хэлээрээ ч юм уу тэгээ бас бичвэл амар. Тэгээд бас өөрийнхөө зорилгоноодыг хийх стэмнүүдийг бичээд яваад байвал биелэх нь илүү одоо боломжтой байдаг гэж бас сонсч ирсэн. Тэгээд одоо болохоор ингээд хувийнхаа зорилго гээд хөөхнөр одоо өгсөн. Тэгээд бас шинэ юм туршиж үзэн гэж өөртөө зүгээр зорилго тавьж байгаа. Тэгээд иймэрхүү юмудаа бичээд явахаар бас их гоё байдаг. Тэгээд хичээлийн хувьд ч гэсэн ингээд нөгөө диплом хамгаалалтынхаа эмийг сайн хийн гэж өөртөө бас зорилго тавьж бичиж байгаа. Ер нь л би яг тэмдэглэлээ хөтлөхөөр дандаа англиар бичээд явчихдаг. Тэгээ энэ болохоор бас ингээд хувийн тийм санхүүгийн зорилгоо бас бичиж байгаа.
Тэгээд энэ доор нь болохоор өөртөө ингээд урам өгөхөөр юм бичсэн байгаа. Одоо өөрөө ингээд төсөөлж чадчихвэл, одоо өсөж байгаа амьдралаа төсөөлж чадчихвэл бүх юм жинхэнэ, тэгээд төсөөлөл байвал биелнэ гэсэн утгатай тиймэрхүү бичсэн байгаа. Тэгээд энэ болохоор ингээд YouTube-ийнхаа бас goal-ыг бичсэн байгаа. Одоо 12,000 subscribers болсон. Тэгээд бүгдэнд нь баярлалаа. Тэгээд одоо удахгүй 25,000 болно гэд нэг сарынхаа зорилгыг бичсэн байгаа. За одоо тэгээд эрд арай илүү тийм хатуу мацаг барихаас илүү гоё биендээ ирүүл, тэгээд бас сэтгэл санаандаа ирүүл байдлаар гоё тийм позитив маягаар хиймээр байгаа. Тийм болохоор тэрнийхээ зорилгыг бас ингээд бичээд бичээд явж байгаа. Илүү тасгал хийх, тэгээд бас гоё зөв хааллах гэсэн мөртлөө бас сэтгэхийн амир хачаал өгөхгүйгээр хааллахыг хүсч байгаа болохоор тэгээд зорилгоноодаа өөртөө ингээд бичээд өгчихөж байгаа. Тэгээд энэ болохоор ингээд өөртөө илүү ихтэй байх гэдээ яаж өөртөө ихтэй болох вэ гэвэл өөртөө бас ихэл бичээл явж байгаа. За тэгээд ямар ч гэсэн имерхүү болж юм. Тэгээд ингээд харахаар ер нь дараа нэг хөөрхөн байдаг. За энэ дэвтэр дээр болохоор би YouTube-ийнхаа бүх юм бичдэг байгаа. Тэгээд яг ямар бичлэг хиймээр аа. Тэгээд бичлэг хийгээд бүх скриптээ ингээд бичээд авдаг. Өөр нэг санаа болохоор би ер нь одоо хичээл арай ороогүй болохоор энэ өөр бичлэгнийхээ шууд хэсгээс нь авцгаая. Тэгээд ер нь бол бүх хичээлийнхээ даалгавруудыг авсан цагтаа шууд бичээд явчихдаг. Тэгээд хийж дуусахаараа шууд дараад явчихдаг. Ингээр аюу амар бас цэгцтэй байдаг. Тэгээд бүх хичээлээ бас ингээд бичээд явчихдаг. Энэ бас аюу амар арга юм шиг санагддаг. Яг нэг 10 жил хэрэглэдэг байсан шиг тэр байгаа. За тэгээд ингээд болоо. За бичлэг мандсанд баярлалаа. Ойр бичлэг гаргаж чадаагүй. Айгүй завгүй удсан. Нүг нь Японоос бас явах гээд хичээл шалгалт болоод, тэгээд уг нь би Instagram дээр бичсэн гэсэн, яг YouTube дээр намайг үздэг мөртлөө Instagram дээр дагдаггүй хүмүүс бас байгаа байх. Тийм болохоор сая сүүлийн хэдэн 7 хоног айгүй завгүй яваад бичлэг ерөөсө гаргаж чадаагүй. Тэгээд өнөөдөр гоё бичлэг гаргаад, тэгээд удахгүй гоё бичлэгнүүдээрээ танилцтайгаа уулзсанаа. Тийм болохоор дараагийн бичлэгэн дээр уулзцгаая. Баяртай.